тренингийг хүргэе. Намайг Батхан Цэцэг гэдэг. Би оролцоо төвөрчдийн судалгаа хамт ажиллагааны төвийн Монгол Японы хамтарсан төвийн болох механизмын нарийн бичгийн дараа ажиллалаа. Ерөнхийдөө өнөөдөр миний ярилцсан зүйл бол нүүрс төрөгчийн зах зээл гэсэн зүйлээр ярина. Гол зүйлүүд бол нүүрс төрөгчийн үзэлэн тооцох гэж юу юм бэ? Зах зээлийн механизмын төрлөө, нүүрс төрөгчийн зах зээлийн үн тарифыг батлах кредитийн чанар, Парисын нөхцөлийн зулгаар зөвлөлт, хамтарсан төвдөд олох механизм буюу JCM гэдэг ба цаашдаа би JCM гэдгээр нь явуулна. Тэгээд дүгнэлт хэсэгтээ ийм нэг танилцуулга хийсэн байгаа. Тэгээд өнөөдрийн миний энэ ихтэй одоо танилцуулах заа мэдээлэл болоод одоо энэ авч хэрэгсэн материал бол Японы байгуулсан яам болоод Монголын одоо байгуулсан яамны байршилыг бол илэрхийлэхгүй гэдэг нь бол би дахин хэлээ. Энэ бол зөвхөн одоо миний өөрийн одоо бичсэн одоо мэдээ мэдээлэл хөрөнгө бичсэн презентацид байгаа. За ингээд презентацаа эхлэе. Хамгийн түрүүнд одоо нүүрс төрөгчийн дүүцэлийн тооцох гэж ярьдаг байгаа. Одоо carbon offset гэдэгтэй. Нүүрс төрөгчийн дүүцэлийн тооцох гэж одоо юу юм бэ гэдэг талаар одоо тулчаа болгоё. Нүүрс төрөгчийн дүүцэлийн тооцох гэдэг нь бол аж ахуй нэгж байгууллага нүүрс төрөгчийн ялгуулын уул мөрөө багасгахын тулд худалдаж авах боломжтой хөлөмжийн ялгарлын бууралтын үр дүнд тооцогдсон кредитийг билж байгаа. Өөрөөр хэлбэл одоо өөр газар нутагт одоо жишээ нь одоо Монгол улсын газар нутагт одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ үйл ажиллагааны үр дүнд бууруулж байгаа хөлөмжийн ялгарлын кредитийг бусад улс орно. Эсвэл одоо бусад одоо байгууллага гадаад дотооддоо өөрийн зорилготой ашиглах юм зорилгоор худалдан авч дүүцэлийг тооцсноо гэсэн угаа тэгээ худалдан авч дүүцэлийн тооц кредитийн хэмжээ нь одоо тухайн байгууллагын нүүрс төрөгчийн уул мөр буюу одоо carbon footprint гэж яриад байгаа. Уул мөртөө тэнцэгдэх болдол хөлөмжийн ялгаарлаа одоо саар нөхжүүлж байна гэж үзэж байгаа юм байна. За нэг ийм тодорхойлолтыг та бүхэнд өглөө. За дараагийн маань нүүрс төрөгчийн зах зээлийн механизмын төрлүүд гэж байгаа. За энэ дээр бол хамгийн түрүүд Кёотогийн протоколын талаар бол ярих шаардлагатай байгаа. Кёотогийн протоколын бүрэлд бол 97 онд Кёотогийн протокол одоо урамсах үйлчлэлийг саруулах зорилготойгоор одоо батлагдсан. Кёотогийн протоколын бүрэлд бол хөлөмжийн ялгарлыг саруулах зорилготой зах зээлийн механизмын одоо эвлэлүүдийг одоо тавьж өгсөн гэсэн үг. Үүн дээр бол нэмж хэлэхэд бол одоо анхны батлагдсан Кёотогийн протоколын бүрэлд бол бид одоо хасалт нэг явагнаа гэж ярьдаг тийм хасалт нэг явагнаа бол төдийн сайн мэдэж чадаагүй. Жишээ нь одоо энэ ану механизмс Канад гэсэн улсууд бол мэдэж чадаагүй. Гэхдээ одоо энэ театрын протоколын бүрэн болох цэвэр үйлчлийн механизм, хамтарсан үйлчлэл, мөн emission trading system гэж байгаа. Гэсэн ийм гурван механизм суурилуулан суурилах энэ зорилготой биелүүлэх одоо нэмэлт арга хэрэгсэл болгосон байгаа. Гэтэл театрын протоколын бүрэн одоо эдгээр одоо механизмуудын бүрэн авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол одоо төдийлөн тийм сайн одоо үр дүн хүрээгүй. Ерөнхийдөө оролцоод туршилт одоо болоод ингээ цааш яваагүй учраас үүн дээр одоо төвшлээд одоо сайн бүрэн зах зээлийн механизмууд хөгжих хөшөөр болж өгсөн байгаа. Одоо жишээ нь одоо юм манай JCM бол 2013 онос хэрэгжсэн. Өөр бас сайн бүрэн зах зээлийн механизм гол стандарт план дэвлэгдээд механизмуд байгаа. За 21-с Парисын хэлцээр болохоор 2015 он батлагдсан. Парисын хэлцээрийн хүрээнд бол улс орнууд нэлээд яригдаж явж байгаа. 2021 он бол Парисын хэлцээрийн дүрэн батлагдаад, 6-р зэргийн одоо хэрэгжлийн дүрэн батлагдаад нэлээд одоо энэ олон нэр төрхийн одоо шинэ томьёонууд одоо гаргаж ирсэн. Энэ бол одоо цаашдаа одоо сайн бүрэн механизмыг хөгжүүлэх одоо юм одоо арга хэрэгсэл болсон гэж ойлгож байна. За Парисын хэлцээрийн одоо бүрэн болох гурван төрлийн механизм хэрэгжин гэсэн юм одоо төлөвлөлтөө явж байгаа. Одоо Парисын хэлцээрийн 6-2 зүйл гэдэг дээр бол одоо хамтын ажиллагааны механизм
спайдерс гэдэг хамгийн хамтын ажиллагааны механизм буюу одоо энэ болох хөдөлгөөний янзлалыг бууруулах одоо өөрийн улсын одоо үндэсний тодорхойлсон хувь нэмэр болон олон улсад тооцогдох юм хөдөлгөөний янзлалыг бууруулах зорилт одоо механизм гэж байгаа. А үүнд бол манай одоо GCM болсон мөн одоо Швейцарийн клик Швед Австралийн бүтэд механизмууд ирээдүйд одоо бас гарч ирэх одоо боломжтой одоо нийслэгчийн төсөлийн механизмууд энэ бүлэгт ингээ хамрагдаад явна гэж ойлгож байна. За 6-4 зүйл гэдэгээр нь юу байгаа юм бэ гэхээр өмнө CDM дээр цэцэр үүсгэх механизм гэж байсан. Өмнөх одоо сайт дээр дурдсан. Энэ цэвэр хөгжлийн механизмыг одоо шин төрлийн одоо механизм болгож өргөтгөж хөгжүүлэх юм зорилготой 6-4 гэсэн одоо энэ механизм гарч ирж байгаа. Өнөөдөр болохоор одоо цэвэр хөгжлийн механизмын өмнө нь одоо үнэн хэрэгжлийн үр дүнд бий болсон одоо 2.1 тэрбум одоо энэ тонн CO2-ийн дүүцэх хэмжээний одоо кредитийг одоо яаж одоо шинэ механизм руугаа шилжүүлэх вэ одоо хэдийн асуудлууд бол ярьж байгаа. Энэ бол яг бүрэн одоо эцсийн одоо байдлаа бол орсон гэж одоо үзэх байгаа. 6-8-р зүйл нь болохоор сайн дурын зах зээлийн бус механизмууд. За үүнд болохоор бас дотоодын зах нүүрс төрөгчийн зах зээлийн механизмууд хамрагдаж орж ирж байгаа. Мөн одоо бас сайн дурын одоо олон улсад одоо кредит одоо боловсруулах боломжтой сайн дурын механизмууд орж ирж байгаа. Жишээ нь одоо энэ Японы J Credit гэдэг механизм байна. Энэ Японд бол ерөнхийдөө ихэнх одоо том байгууллагууд нь хөдөлгөөний ялгалтаа дууралт үүсгэсэн байдаг. Тэгээд үүнийгээ одоо хэрэгжүүлэх механизм нь дотоодын механизм J Credit гэдэг механизм байгаа. За энэ слайд дээр болохоор сайн дурын зах зээлийн механизмын хэрэгжлийн статистик 2019 оноор авсан байна. За эхнийх нь одоо төслийн төрлөө гэж хамгийн их одоо төслийн төрлөөр арилжаад авсан нь болохоор сэргийг хүчинчлэн төслүүд байгаа. Үүнээр болохоор яг нар салхи гэж онцлохгүйгээр одоо ерөнхийдөө сэргийг хүчинчлэн ингээд авч үзсэн юм шиг байгаа. Одоо боловсруулалт одоо нэгэн сод гэдэг нь болохоор ойрхон шинжээлтийн төслүүд одоо нөхөс сэргийн төслүүд юм орж ирсэн байгаа. За төсөл хэрэгжүүлжтэй улсаар нь орж ирсэн болохоор Энэхийг Америк хятад гэсэн одоо улсад бол хамгийн их одоо төслүүдийг хэрэгжүүлж одоо зах зээлийн механизмд одоо арилжаалагдсан байгаа. За худалдаа авахчаар нь болохоор Америк, Франц, United Kingdom, Англи зэрэг улсад худалдаанд төлхөө оролцсон гэж харагдчих юма. За түрүүн одоо нөгөө carbon offset гэдэг үүсгэлийн тооцох гэж юу вэ гэдэг талаар одоо мэдээлэл өгсөн. Одоо тэгэхээр яг түүнтэй одоо холбоотой ерөнхийдөө Парисын хэлцээрийн одоо хэлцээртэй холбоотой одоо нэг коммюназ дээр бол нүүрс төрөгчийн үн гэж юу вэ? Ямар төлөв байдаг? Татвар гэж юу нэ одоо цэцэр механизм гэдэг гэж одоо юу гэдэг дээр одоо тодорхойлцоодыг оруулсан байгаа. За нүүрс төрөгчийн үн гэдэг нь одоо нүүрс газрын бас байхын хийх их одоо мартмал түвшний хэрэглээг багасгах эсвэл зогсоох юм зорилготой уур амьсгалын өөрчлөлтийн одоо шалтгааныг сааруулах мөн одоо бидний яриад байгаа энэ төрлийн хэлцээр дэлхийн одоо олон улсын дэмийн хэлцээрийн зорилготой биелүүлэх юм бол одоо бууруулж байгаа тон CO2 дутан үн тогтоон хөдөлгөөний ялгалтаа бууруулах дэмжлэг үзүүлж байгаа юм хэлбэр гэж одоо ойлгож олно нүүрс төрчийн юм. За яаж тогтоод юм бэ гэхээр одоо мартмал төлсний нүүрс төрчийн агуулгын хөдөлгөөний ялгалтын хэмжээ тон одоо CO2 дутан тодорхойлох замаар одоо нүүрс төрчийн үнийг нь тогтоод юм байна. За батарейн талаар бол одоо мартмал төлсний нүүрс төрчийн агуулгын хөдөлгөөний ялгалтын тооцоолсон батарейн хувь хэмжээ тодорхойлох замаар одоо нүүрс төрчийн үнийг тогтоогоод үүн дээрээс суурилсан датвараа одоо улс болон багтааж явдаг гэдэг гэсэн үг одоо. Зах зээлийн механизм гэж юу вэ гэхээр сайн дурын үндсэн дээр одоо төсөлдөр өшөө авч нэгжилж байгаа арга хэмжээ мөн одоо дотоод болон олон улсад одоо боловсруулах одоо боломжтой юм нүүрс төрчийн зах зээлийг одоо бий болгох систем ээ. За
энэ одоо слайд дээр 21-с 22 оны одоо ихний инфляцаар том одоо CO2 тооцоолсон одоо байдлаар нүүрс төрөгчийн кредитийн ингээд дунджсан одоо үнийг харуулж байгаа одоо ерөнхийдөө бол олон сэтгцээр бол энэ үнэ төлбөрийг бол Америкт одоо юу USD-гээр тооцоолоод байдаг байгаа. Тэгээд олон энэ үнийг хатгахад одоо кредитийн чанар гэдэг зүйл бол маш их хамаарна. За энэ кредитийн чанарын тухайд бол зах зээл гаргах гэж байгаа кредитийн чанарыг одоо эдгээр одоо дараах юм. Шафуура одоо тогтоодог байгаа. Хамгийн түрүүнд бол тухайн одоо авч хэрэгжүүлж байгаа бас хөтөлбөр арга хэмжээ, бүлэнжийн ялгалтын бууралт нь одоо бодтой одоо тооцогдох юм боломжтой дээрээс нотлох юм боломжтой байх хэрэгтэй. За, хоёрдугаар нь давхар тооцох бол сервис, давхар тооцох бол сервис гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр одоо нэмж төс хэрэгжүүлээд бууруулсан одоо тэр бүлэнжийн кредитийг болохоор өөр нэг болсон шийдвэрлэхээр тэрийг олох давхар тооцохгүй гэсэн үг байна. За, дээрээс нь нэмэлтээр төслүүдийн төслүүд одоо нэг хэрэгж хугацааныхаа дурш нэмэлтээр одоо бүлэнжийн ялгалтыг одоо бууруулах, сааруулах боломжтой байх хэрэгтэй. За, хамгийн одоо чухал нь байгаль орчин нэгэн тоор хүмүүс очруулахгүй төслүүдээс ирсэн ийм байх хэрэгтэй байна. Тэгээд үн тариф дотор кредитийн чанарыг тооцох аргачлал удирдам стандарт шаардлагатай байгаа. Тэгээд энэ бичлэгээр харуулж байгаа одоо энэ линк өгсөн линкүүдээр тавтан бас ороод одоо ямар одоо байгууллагуудаа харагч боловсруулах, удирдамж боловсруулахыг одоо харж байна. За, энэ дараагийнх дээр болохоор одоо дэлхийн нүүрс төрөгчийн докторын хөтөлбөрч зураг гэдэг гаргасан байна. Энэ дээр нийт одоо яг альбиасаар бол 27 улс нүүрс төрөгчийн докторын студентэд байгаа. Хамгийн өндөр нүүрс төрөгчийн докторын студент болсод бол энэ баг харагдсаа гэр одоо Швейцар дэхэнтэй улсад одоо Швейц жишээ нь одоо нүүрс төрөгчийн докторыг болохоор Томси 2 дутанд бол 137 долларын үнэт тавьсан байна. Мөн одоо дээрээс нь энэ газрын зураг дээрээс та бүхэн харж байгаа одоо Emission Trading System гэдэг ба худалдаа худалдаа авах одоо арилжаалах юм системийг одоо хэрэгжүүлж байгаа улсуудыг ингээ улаанаар тэмдэглэсэн одоо хат бүхөр улсээр одоо карбон тас ойл нүүрс төрөгчийн докторыг хэрэгжүүлсэн юм улсууд байгаа. За, энэ зургийн дээр болохоор одоо ерөнхийдөө 8-аас 20 оны орчим бүлэнжийн ялгалтыг бодлого худлаа үйлчлэл болохгүй ETS-гээ байгаа энэ үн тарифыг болоод харуулсан байна. За, дараагийн бүлэг болохоор прессийн хэлцээрийн 6-р зүйл гэж байгаа. За, түрүүн би ихний сайн дээр 6-6-6-8 гэсэн одоо механизмуудын талаар ингээд товчлуулж ялгааг нь хэлсэн учраас одоо ахад мэдж болохгүй үүрээ. Монгол улс прессийн хэлцээр 2016 онд бүлэг бүлэнжийн ялгалтаа бууруулах амжилттай явсан. Гэхдээ 2020 онд зорилттой ахиулсан 2030 онд гэхдээ Монгол улс бүлэнжийн ялгалтаа 22.7% бууруулах гэсэн байгаа. Тэгэхээр механизмны хэрэгжилтийг хандах одоо дэлхийн үедээр одоо энэ Парисын хэлцээрт нэгдүгээр орсон улсад энэ тухайд болохоор хэрэгжилтийг хангах дөрвөн журмыг багах ёстой. Ийм дурддаг ёстой одоо ирээдүйд биднийг одоо заашгүй одоо тулгарч байгаа бас нэг гол асуудал бол тэгэхээр олон улсын хэмжээнд одоо шилжүүлэн тооцсон эсвэл өөрийнхөө үндэсний одоо тодорхойлсон нэгжлэлтэй тооцсон кредитээ 2030 он гэхэд хэрхэн тооцоолоод яаж одоо цааш нь одоо парадигмтой гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр Парисын хэлцээрийн одоо дөрвийн мандал гол одоо заасан юм болохоор энэ corresponding adjustment буюу холбогдох зохицуулалтаар тооцноо гэсэн байна. За, холбогдох зохицуулалтын талаар одоо тайлбарлахдаа жишээнээр одоо миний одоо сайн мэдчихэж байгаа одоо жишээнээр жишээ болгон тайлбарлая.
جسمك وتجربتك تصفق من جنوب البورصة بتخلص يعني أصلا البورصة بتبدأ فرق واضح تحت بعض من كل هيروسين سين مثلا هيروسين سين مثلا بعض أو تجربتك تحت قوي سين ما تسمع بحكم أو تنسوتي хоёрын арам гоонд япаусын санаа чихээр оройсоо хөвчтэй сааруулах үүднээс өөнийхөө үрдний дотог ууралсан бүхнийг хин ялгын бууралтын хэвлэлтийн тооцох юм одоо механизмыг одоо Монгол Улс одоо хамгийн анхны орон болон хэрэгжүүлж хэлсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө чандаа япаус GCM-ийн япаусын санаачтай төсөлбөр хэрэгжүүлээ. Уст тунт болгосон одоо ялгархын бууралтаа кредит тооцоод түүнийг үнсээ тодорхойлсон хувь нэмэр эсвэл олон улсын одоо олон улсад одоо тооцоолох боломж нь ингээд юм бүрдэж байгаа гэсэн үг. За жинсээ хэрэгжүүлэхэд мэдсэн одоо дөрвөн оролцогч талтай байдаг. За Монгол Японы аль аль улсынхан одоо засгийн газрын гишүүдээс бүрдсэн хамтарсан хороо гэж байгуулагдаад нарийн бичгийн газар мөн одоо үндэсний ялгалыг одоо баталгааж үз нотлох үндлэнгийн магадлалын нотлох хувь байгуулаг хамгийн чухал бүгд одоо яг гол ажлыг хийж байгаа төсөл хэрэгжүүлэгч одоо хоёр улсын консорциумаас бүрдсэн төсөл хэрэгжүүлэгч талууд гэсэн энэ дөрвөн одоо оролцогч талуудаас бүрддэг. За өнөөдрийн байдлаар нийт одоо 135 орчим сая доллар хөрөнгө оруулалтыг одоо төсвөл префонкрын одоо оруулаад байгаагаас одоо өмнөөс Японы нэгэн газрын бүтцэлгүй тусламж шилбэрийн дэмжлэг нь болохоор нэг одоо энэ самбар дээр байгаа томс арай жоохон нэмэгцээ 40-30 сая долларын амбалын дэмжлэг одоо үзүүлэлт байгаа. За хэрэгжилтийн болоод одоо ЖСМ хэрэгжилтийн болоод одоо авах гол онцлог нь юу гэхээр төслийн хөрөнгө оруулалтын нийт хөрөнгө оруулалтын 50% буцаад одоо дэмждэг хэлбэрээр одоо Япон улсын засгийн газраас олгогддог ийм онцлогтой байгаа. За өнөөдрийн байдлаар төлөв хэрэгжүүлсэн төснөө төснийхөө үнэт одоо 53,330 тонн CO2-тэй дүүс хэмжээний одоо хэлбэрээр тооцоолж аваад байна. За дараагийн слайд GCM-ийг одоогийн байдлаар бол одоо дэлхийд аваа 20 улс хэрэгжүүлж байгаа. Энэ одоо сайд дээр үзүүлсэн 10 улсын 40 өсөлт 126,628 тонн CO2-тэй дүүс хэмжээний одоо хөлөмжийн ялгалыг бууруулаад энэгээр хэрэгжүүл тоцсон байгаа. Одоо та бүхэн одоо Монгол улсад хэчин хэмжээний ялгал бууруулсан одоо онуудыг харчин тэгээд Япон талд оногдож байгаа, Монгол талд оногдож байгаа. Кредитийн одоо хувь хэмжээг одоо харчина. За GCM бол Парисын хэлтсэрийн 6% зүйлд одоо зайлшгүй хамагдаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол Парисын хэлтсээр одоо батлагдсан үнээс хойш 2015 оноос хойш GCM нэг зүйл 6% зүйлд шаардлагатай одоо бүх зохицуулалтыг тухай бүрдэн хийгээ явж байсан. Өөнийхөө үр дүнд одоо сая батлагдсан одоо Парисын хэлтсэрийн 4-8 заасан их категоригийн одоо шаардлагын хангалт ингээд явж байгаа. За энэ дээр бол доторлоо үйлчлэлийн зорилт, гендерийн үйл гэж байдал, байгууллагын хамгаалалт гэдэг одоо зөндөө юм олж ирсэн. Энэ бүх одоо өдөртөмж дөрвөн чанарын бол 2018-2020 онд одоо батлагдсан. За 22 он гэхэд бол манай GCM-ийн хүрээнд 6-2-ын шаардлагын дагуу бүх 400 дарын бичгээр шаардлагатай одоо үйлчлэлүүдэд оруулаад хамтарсан оруулаад батлуулаад явж байгаа. Тэгэхээр одоо цаашдаа одоо GCM-ийн хувьд бол 6-аас илүү хэрэгжүүлэхэд бол ерөнхийдөө 400-ын хувьд бол асуудал болохгүй гэж ойлгож байна. За төслүүдээ тууч одоо танилцуулаад явъя маш товчхан. Та бүхэн тэр улаанаас тэмдэглэсэн одоо үндэсний ялгалын бууралтын хэмжээг харж байгаа. За 2002 одоо мандалтын зохион төсөл хэрэгжүүлсэн. Үүнээс бол онцлог нь бол Төв аймгийн Бормор сумын төвийг одоо өндөр үр ашигтай мандалтын одоо зохиогоор солихгүй одоо төвлөрсөн дулаан хангамжийн системд одоо шилжүүлсэн ийм одоо
төсөл одоо хэрэгжүүлсэн байгаа. За дараагийн төсөл маань Everyday Farm-ын хэрэгжүүлсэн Монгол улсын одоо анхны одоо газар тариалан сэргийлт эрчим хүчний холсон одоо Манарын төсөл байгаа. За Манарын төсөлөөр 37,299 одоо тонтой тэнцэхийн чинь одоо бүлэнжийн ялгалыг бууруулсан байна. За дараагийн төсөл маань дахин одоо хэрэгжиж байгаа 11-аватын нарны цэцхан станцын төсөл. Энэ бол Монгол улсын баг хамгийн анхны нарны станцын төсөл байсан байна. Дараагийн төсөл маань болохоор одоо оюутнуудаас санаа зовгоор тавцсан 160 км-ийн уртта 22 кВт-ийн цэцхан амжилтлах алдагч багтай нэг шугамын төсөл байгаа. За энэ төсөл маань бол амжилттай хэрэгжиж 2019 онд болохоор дууссан төсөл байгаа. За дараагийн төсөл маань шинэ спортын одоо өмнөхөн талбай ярьж байгаа. Та бүхэн сайн мэдж байгаа. Орон тогтны явтын нарны цэцхан станцын төсөл байгаа. За дараагийн төсөл маань MCS Coca-Cola компанийн одоо Coca-Cola үйлдвэрээр бол төршийн хөрөнгө хийх замаар одоо нүүрсэн гадгатай зүгээр хийн гадгатай зөвхөн зохиор нэмсэн юм төсөл байгаа. За дараагийн төсөл маань болохоор Азийн үйлчлэн банктай хамтарсан кредит олох механизмын дэмжлэг Япон сангаж байдаг. За мөн энэ Азийн үйлчлэн банктай хамтраад одоо Захаан ангийн үйлчлэлтэй Алтархан хотод хэрэгждэг одоо 3.1 мегаватт өвчин чадалтай батарей одоо хураг систем төлөвлөлтний явагдсан нарны цэцхан станцын төсөл одоо байрлуулах зэрэгний ажлын одоо тоо утгаар бас байх. За GCM-ийн одоо хэрэгжлийн давуу тал нь юу вэ гэхээр нэгдүгээрт бол одоо уян хатан одоо санхүүжилтийн системтэй уян хатан санхүүжилтийн бас мөн олон төрлийн санхүүжилтийн системтэй байгаа. За хоёрдугаар шинэ технологиг нэвтрүүлэх туршиж одоо боломжийг олгодог. За хамгийн чухал нь бол одоо ил тод харилцагтай юм хоёр тал одоо хамгийн ажиллагааны механизм байгаа. За үүгээр одоо нис айт тосттай. За энэ дээр болохоор ерөнхийдөө нүүрс төрөгчийн зах зээл ярьж байгаа учраас үүнтэй холбоотойгоор дүгнэлтээ гаргах гэж одоо зорьсон байгаа. За ерөнхийдөө нүүрс төрөгчийн зах зээлийг одоо яг Монгол улс одоо өнөөдөр одоо хэрэгжүүлж байгаа банк ганц одоо Монгол улс биш одоо хийхээр бол энэ зах зээлийг бол мөнгө болохоор хэрэгсэл одоо биш гэж үзэж байгаа. Энэ бол өнөөдөр төлөхгүй одоо уран эсвэл өөрчлөлтийг сааруулах одоо цэцэлийн хөшүүр болох болон одоо ашиглах юм гол юм зорилгыг агуулсан байдаг. За Монгол улсын хувьд бол авч хэрэгжүүлж буй төсөлөөр арга хэмжээ үүнийхээ одоо үүрэг нь одоо бууруулж байгаа бүлэнжийн ялгалтаа төсөлөөрчийн цэцэл одоо системд одоо нөхцөлсөд одоо бэлэн бусдаа гэж одоо ойлгож байгаа. Лаптоп бодлого одоо нэгэн бүтээлийн систем бодлого зохицуулт байхгүй. За үүний шалтгаан нь бол банк ганц Монгол улсад бол тохиолдод байгаа юм биш. Одоо шалтгаан нь бол одоо ийм одоо нүүрс төрчин зах зээл шинээр гарч ирж байгаа. Тэгээ Монгол болоод одоо бусад одоо хөгжиж байгаа улс орнууд хараахан одоо орж одоо эцсэж одоо энэ системийг одоо хилийн одоо явуулж одоо